다 용후 선보이 해념. 오고 다른 안젯남 오고 다른 후대지 불불드고 베이지 그러저를 야분남 밀댕 Агсо, би жарчно. Би жарчсо. Дахто. Хан Белимбай. Дагсо. Ансасто тутно. Дагсо. Дагсо. Гүдгтэй. Жардгийг дагсо. Хамигаа олохгүй бай. Байж байна м. Хүлээж байна м. Гэшү. Чэрхийг буулгасан буюу. Марсо. Чэрхийг буулгад хүн. Эдүүг морилж байна. Жарлиг болгод хүн. Жарлиг ёсоор болгосуу.
Багтуу. Ажилнам. Дагсу. Морилч байна. Хүссэн буй эдүүгэн морилж байна м. Би чаднам. Билэн. Хай, жарлаг ёсоор болгосуу. Барьсуу. Хан билэн байна. Ойндон оруулдугаа. Алхинч. Зорчном. Дагсу. Жа. Жарилэг буудгад хон. Би зорчном. Хамига атхав бай. Охном. Юун хүссэн буй? Би дэрцөө. Жарлиг буулгасан буюу? Хатарч байна. Элин. Ишүү. Үлээж байна. Жарлиг. Ажил нам. Энаро байна. Хан бэлэн бай. Өтөр болгосуу. Бэлэн. Thank you.
түгэ яахыг хүснэ юм бэ? Зэрлэг удаан. Би энд байна. Би зэрцүү. Би энд байна. Би чөтгөл байсан. Ажилт бэлэн. Түүнийг барьсуу. Ажилт бэлэн. Хүлээж байна уу? Та байна уу? Түүнийг барьсуу.
чихэн. Мянгад юугаа сольж байна юм. Тогсоо сон гала. Ядах юмгүй. Хөдөл. Зарилгаар болсон. Юу хийх вэ? Би танд байж өгсөн. Эцлэх буй би танд барьж өгсөн. Энэ барьж өгсөн үг идэх буй. Би их чамаас та. Ажиллах цаг болтлоо. Натура ажил өгнөн буй за. Эхний төлөв гаднсоо. Зүйтэ. Энд ажил хэрэгтэй. Миний чад ажил хоёа бэлэн. Ажиллах цаг боллоо.
одоо хүнийг барьсуу. Ажиллах цаг боллоо. Амгарсаж дууссан. Энэ байрлага олон үе. Намайг шарфтууд. Юу хийж эцлэх бой? Би түүнийг бодлого. Намайг хааш явуулж байв. Хэд биднийг дайрч явах бай. Би түүнийг удалгүй бариад олсон. Эцгийг утас нэрэгд үгээ. Эрчүүд ээ. Би амбайд явах. Натур ач тогном бой цаа. Зүйтэй хинт ажиж хэрэгтвэ. Одоо үүнийг барьсуу. Ажил хуя бэлэн. Одоо үүнийг барьсуу. Юу хийж эцлэхгүй? Би танд барьж өгсөн. Зүйтэй хинт ажил хэрэгтвэ. Би түүний гудлаггүй бариад дууссуу. Би их чармаас нь та. Ажил хуя бэлэн. Би танд барьж өгсөн. Намига хаш явахгүй би танд барьж өгсөн. Ийч их чармайсан да. Намига хаш явахгүй бай. Эцлэх бой. Бүрөөд тайхан бой.
Хаста. Анхаарахгүй. Би гүйцэтгсв. Ажлах цаг боллоо. Миний чадах үйл олборлох бүлгөө. Эцлэх буй. Би танд барьж өгсөн. Морд харваачд мөдхөн мордоод явсан бай. Сайхан харагдсан мөй. Чи юм хүсмүй? Тошаадаар явмой? Ирчүүдээ! Миний үгээр явмой? Бүүрэгтэй үлдүүх та үйцтэй? Тад хүчээ өхөн үүрэгтэй үлдүүртэй? Эрчүүдээ, өдөл. Цугаар анхааралтай байна. Хоёр баатар хоёр бидэг. Бүгд сонс. Thank you.
байхноу сайн чанар. Чинэг шнагсуу. Шин байв. Үслэлтийн хороо, үслэлтийн хороо өдсмүй. Тушаал өгөх гэж баймгүй. Хороо бэлэг.
феймой. Ошави так хуя ведик. Туршаад ирлээ. Бэлэн бай. Эцлэх буй ажиллах цаг боллоо. Ажил хуя бэлэг. Таны тушаалыг уг дуугүй дагмуй. Би таны бид рүү харваад баймгүй. Ич чармайста. Урам барьсан баймгүй.
зүйтэ. Тэд хажиг хэрэггүй. Зоны гэлэхгүй. Намайг хаши явуулахгүй бай. Гөрөөлхүй сайхан бүлгөө. Ажиллахгүй я бэлэн. Ата үнийг барьсан. Арваа байгүй.
байлаа. Аа, та төлөв төй. Тушаад болох цаг болгүй. Ажиллах цаг боллоо. Thank you.
Into the Шадыг бүгд уулаасу. Эдүүгээ тийш тавхгүй мүй. Хүчтэй. Тушаадыг бүгд уулаасу. Гүчтэй. Мүдхэн мордод явсуга. Би хүчтэсу. Бүмбүмжэж бай мүй. Амхсар бай мүй. Тушаадыг дахгүй я билэг. Тушаадар болсу. Алтбуурийн зүд билэг. Тушаадар хөдөл мөн. Бүгдийг бинжа. Бүслэл тушаадыг дагсу. Анхаар айт хүмүүн байна мүү. Албор тушаад. Тушаадыг дахгүй я билэн. Анхаар туй тушаад сонс. Үгэжжэг садар алхаг туй. Бат та. Тушаадыг бидэндээс яв. Холодох цаг ирлээ. Эрчүүдээ зорихтой давшигдахуй. Тушаадыг дахгүй я билэн. Ча. Бүслэлтийн хороо билэн. Цаврыг дагахтүй. Баатада, тушаал хүлээ. Би одоох дагсу. Хүрүүгэж байны! Ахидагийг бүтла!
байдаг. Огоч нор бидэн Шүү төмөй.
Эдшний турга агнасуу. Хоёо бэлэн. Сум ай сүй. Би танд барьж өгсөн. Ямар тушаад болдохгүй. Бид нэг л зүхгүй.
ажиллах цаг боллоо. Юу хийж эцлэхгүй. Бидний халуун байгуул. Эдишний хорог амьсо. Thank you.